Боловсролын үнэлгээний төвөөс авсан мэдээлэлээр Монгол хэл бичгийн шалгалтын бүртгэл улсын хэмжээнд 2-р сарын 9-нд эхэлж 3-р сарын 10-18 цаг хүртэл үргэлжилж хэлнэ. Энэхүү бүртгэлийг хийлгэснээр шалгуулагчид эсэлтийн ерөнхий шалгалт өгөх хэрэгтэй болно. Тэгвэл шалгалтад энэ жил 12-ыг төгсч эсэлтийн шалгалт өгөх гэж байгаа бүх шалгуулагчид болон өмнөх оны төгсөгчид хамрагдана. Тэгвэл энэ хичээлийн жилд 19,000 орчим 12-ыг төгсөх сурагч байгаа бөгөөд сурагчдын хувьд сургуулийн захиргаагаар дамжуулан боловсролын үнэлгээний төв дэлгэсэн овогнэр регистрийн дугаарыг мэдээллээр бүртгэгдэнэ. Харин өмнөх оны шалгуулагчид ESCGM-ийн сахим хуудсанд хандаж бүртгэлээ хэлгэнэ. Одоо өмнөх оных нь хэвэл өөрөөсөө орж манай зас хугацаа төвлөж аваад шатгалтанд орон за бүртгэлийн хуудас дээр боловсролын үнэлгээний төв дээр ирж гариус зурвас хамгад оруулна. За өмнөх оны шалгуулагч одоо энэ он төгсж байгаа шалгуулагчдээ хэвэл өөрөөсөө төвлөж аваад сургуулийнхаа захирлаар гариус зурулаад тэгээд шатгалтанд орох боломжтой. Монгол хэл бичгийн шалгалтыг эхлэлний боловсролын чанар хэрэглэгийг нэмэгдүүлэх эхлэлний дархлааны төвшиг тогтоох сайжруулах зорилгоор шалгуулагчдаас авч байгаа. Тэгвэл сурагчдын хувьд аль хэдийн шалгалтандаа бэлтгэж эхэлсэн бөгөөд энэ шалгалтыг өгөх нь чухал ач холбогдолтой гэж үзсэн юм. Энэ шалгалтыг авснаар хүүхдүүд хамгийн түрүүнд хэл Монгол хэл бичгээ маш сайн мэддэг болох байх. Тэгэд өмнө нь болохоор бас одоо чанартай боловсон хүчин төрдөг байсан ч гэсэн тийм тэр бүрчлэн хүн болгон тийм хэл бичгтээ бас тийм жигтгэн сайн байдаггүй байсан баг. Тэгэд энэ жилээс ингэж одоо шинээр урдчилж Монголын шалгалт авдаг болсноороо ерөнхийдөө бол Монголын ирээдүйд бол маш хэрэгтэй. Энэ жил яг сурагч болгоноос Монгол хэл бичгийн шалгалт авдаг болж байгаатай холбоотой манай ангийнхан болон манай нөгөө ангийнхан ер нь анги дотроо яг хэсэг хэсгээрээ биеиндээ туслаад багаар хамтран ажиллаад мэдхгүй зүйлээ биеиндээ зааж өгөөд тэгээд багаар хамтран ажиллах маягаар биеиндээ тусалж шалгалтанд бэлдэж байгаа. Энэ жил яг бидний эхлэлтийн шалгалтынхаа өмнө Монголын шалгалт өгөхөөр болсонтой холбогдуулаад хичээлийн үйлрэл эхлснээс эхлээд 7 хоног болгоны 5-р өдөр бид нэг сорил өгдөг. Тэгээд сорилгоо дүнгээр жагсаад тэгээд дүнгээ ингээ өөрө хараад агцтай байгаа бас өөрө хараад явдаг. Энэхүү шалгалтын сэдэв даалгаврын бүтц нь Монгол хэл уран зохиолын хичээлийн агуулгын хүрээ нийцсэн унших чадрыг сорьсон бүтцтэй байна. Түүнчлэн жишиг даалгаврыг боловсролын үнэлгээний төвийн цахим хуудсанд байршуулсан байх учраас сурагчдад төдийлөн хүндрэл учруулахгүй гэлээ. Монгол хэлний хичээлээр сайхан зөв бичих чадвартай, зөв найруулах одоо сэтгэлгээ тодорхой хэмжээгээр сэтгэлгээ нь бол тодорхой гарсан байх ёстой. Нэг ийм хідэн чадваруудыг үндэслэл болгож байгаа. Тэгэд энэ нь болохоор зэрэг одоо тухайн хүүхдийн яг үндсэн суур чадвар нь энэ байдлаар илэрх учраас ерөөсөө нэг тийм олон одоо хүүхдийг эргэлдүүлэх тийм гүнзгий биш. Ерөөсөө суур чадвар л энэ дээр гарч байгаа учраас найруулах, зөв бичих, сэтгэх л одоо тийм байвал олчж байгаа гэсэн. Дахин сануулхад Монгол хэл бичгийн хичээлийн шалгалтад хамрагдаж босго оноо буюу 400-аас доош оноо авсан шалгуулагчид л дахин шалгалтанд хамрагдах хэрэгтэй. Харин 400-аас дээш оноо авсан эсвэл эхний шалгалтанд хамрагдаж амжаагүй шалгуулагчид шалгалт өгөх боломжгүй. Тиймээс 3-р сарын 21-ний Монгол хэл бичгийн шалгалтанд заавал хамрагдахыг боловсролын үнэлгээний төвөөс зөвлөсөн юм.